Хай. Бид энд ч нэг юм яриа л хийж байна. Манай нэрэлт байна. Яа, одоо Volume Plus Converse хоёр хамтраад одоо гоё project хийж байна. Ер нь бол Ока маань тоглолтоо хийж байгаа. Тэнд нь амжилт хүсээд бас voice төрүүлсэнд нь баяр хүргээд бэлэг бэлтгэж байна. Яг Ока зориулсан. Юу вэ гэхээр манай Converse-ийн нэрэлт Окад маш том бэлэг бэлдэж байна. Ер нь миний мэдхийн лав Монголд за мэдгүй мэдгүй энэ анхных маань гэлэх. Ер нь бол маш том бэлэг бэлдэж байгаа. Тэгээд одоо яг бэлтээ тэнцээ явж байна. Одоо тэгээд бэлгээ бэлтсээр байгаад маргааш өглөө тоглолтын бэлтгэлээ өглөө 10 цагт хийж байгаа гэж байна. Тэгэхээр тэрнээс өмнө гэрийн гадаа очиод бид нэр бэлгээ бэлтэнэ. Энэ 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 ч гэсэн бас гоё шүү. Эдгээр айгу гоё өнгөтэй юм. Эний нэг энэ энэ талд орчлоо тий. Зүгээр өгчих юм биш үү тий. Бас бөө юм болд юм ээ тий. Бодоод Өнгийн зохицуулах гал тий. Өнгийн зохицуулах гал. Бүр ингээ байгаа байгаагаас нэг нэгээс нөхчих гэдэг нь судлаа юм байна. Ялцчгүй л бодд юм. Ядчил сайз үзэн тий. Аа, T-shirt гэл. Гол хөдөлж байна. Let's go, let's go. Паник. Паник, паник. Чүү, чи бичлэг хийлээ одоо бичлэг. Ийм гоё юм чи одоо баримтжуулахгүй болоод хийзээ хаана баримтжуулах вэ? Догдолж гин үү? Аа? Одоо яг ямар хөө байдалтай? Би бас дагдлж шүү дээ. Догдлоо юм дээ. Тэг чи өөр авч байгаа шүү. Өөр авч байгаа. Тийм. Яа, өглөөний 8 цаг. Окагч гэрээс нь гарахаас өмнө очиж байна. Манай Энэрэлт, Converse Энэрэлт бол аль хэзээ очсон байна. Бол family-ийн бас ирсэн байгаа. Тэгээ одоо очиод уулзъя да. За одоо очиж Энэрэл дээр очиод бичлэгээ өргөжлүүлье. Бум. Гэтэ уулзсан 6 сард ийм хөт улс байд юм уу? Манай хэд ирсэн байна. Амжилттай Гоё болж штэ. За одоо талтай харуулъя. Бүүм. Дахиад энэ ер нь бол энэ дотор хараа. Бүүм. Бүүм. Дахиад ингээд бүүм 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 бүүм. Энд бол албаар ингээд зөвхөн бэбигийнх нь гэсэн байгаа. За ийм байна. За одоо тэр окей. Бичлэр очие. Зөе даа. Бид нар бэлэн хэр реакшн гарах нь үдээцгээе. Нөхөр бол ерөөсөө ингээ холхий. Өөр явцсан уу? Аа, би ч таашаа гараж руу буух хэрэгтэй шүү дээ. Гараж руу гадаа гоё юм яриа. Аа, тийм үү. За. Манай болоос амт өрчсөн. Оо яа. Юу энэ нэр? За би ямар азар хоцорч байгаа шүү дээ. Тоглолт нь болох гэсэн юм. Тий, бэлтгэлтэй явах гэж байна. За. Тэний машин үст тэнд байна. Үе бүр. Тийм, төрүүн Бүш танаа. миний машиныг гаргаад авсан юм уу? За, яаж байна? За, юу вэ? Тань дөө танаар юм. Та бүр ийм хөгжмийн суугийн хүмүүс ийм ихтэй ажиллаа эхэлдэг гэж өстө төсөөсөн бөө. Одоо хараа шүү дээ. Тийч бүр папарацци шиг явж байна шүү дээ. Яа. Таныг ер нь авнаа. Хоёлыг алхаж байгаа гоё Би яасан. бүр ингээ амар гадаад Хоёул хойш алхтаа. Аа, дагаал. Аа. Хойш алхтаа. Дагаал явж байсан. Аа. Бум. Oh my god. Энэ юу вэ? Converse бэлэг гэж байна. Монголын Converse шүү дээ. За би барьж. Орчин үе чи одоо өмсгөл чинь чи ийм болсон шүү Тий. дээ. Би шууд өмсөд очиж тийх үү? Миний өмсөх өмсөхгүй юм. Аа за энэ юу вэ? Алуу, алуу. Энэ юу нэ? Хаалтанд нь амжилт төсөө Монголын Converse-ийн хас. Хас. Don't stop. Hey. Гэж байна. Гэж. За баярлалаа. Өөрөөс нь таны машин байгаа. А тийм. За янз бүрийн surprise өгшөө байгаа шүү дээ. Oh my god. Машин юу юм? Танд бэлэг хэлжээ. Бүгдээрээ юу? Yes. No way. Та тэгээ тойроод үзгөө. Хүү. За тийш. What? No Full of way. Converse. Үгүй юу гэсэн үг нэр ингэсэн юу? Дараа. Яна. Энэ ингүүтэй стар болно биш үү? Яна. Энийг хөтлөө. Таны машиныг сая бараг 40 минут бүрдэж шүү дээ. Яна яна. Яг яагаад ингэж байгаа юм? Яг юу явуулаад ч юм бэ? Үгүй нэр ингэсэн юу? Нэр ингэсэн нэр ингэсэн. Ингээ бүгдийг одоо ингээ камера хөрөнгөтэй дуусгачих юм шиг. За буцаа авчи гэдэг. Хөгөөлхөн годооч юу та нараа. Гол биелж байгаа эзэн тэнд байна. Очиртай байсан юм уу заяа. За. Үгүй вай. Танаа тийм Гүнэрта. Аа тий үү. Nice. Cool. Cool. Шууд өмслөө. Үгүй вай. Яна би чи юм нэг нэвтрүүлгээс л үзчихлээ. Гадаадын Гадаад энэ тий. Монгол юм байт юм уу? Яа. Ингэж хослоод тахтай байх тий. Харин тий. Тийм өрөө бүр яадаг гинэ. Коллекцн. Та нар миний зөвхний хэмжээ хэр их хэрэгснийг мэдэхгүй л байна. Яагаад гэдэг хэлээч? Энэрлээ. Яг why? Тий. Юу болсон яа? Тэр нь бол яг энэ Чи надад project. хайртай болсон юм уу? Эсвэл бүгд явж байдаг. Гэтэ сая маа нөхөр наваад яг усан дорол гараад ирсэн чинь хараа насаа гадаа ирсэн. Чамаад дуулж ийн гэл. Дуулж ин гэсэн хөхөд насаа Ороод нэсийг л бодсон. хар өөрөө намайг дуудаж бодож байгаа. Тэгээд ямар нэг юм яг ботсон байна гэж би бодож ирсэн л та. Гэтэ арай чи юм биш. Тэгээд яс. Шинэ яа. За юм за танилцсан энэ манай менежер насаа. Йоо. Насаа маань маш том тос өргөж байгаа. Сая Яаж энэ бүхнийг зохицуулж юу? Гэтэ хамгийн гол нь би сая гэрээс гарахдаа ерөөсөө ч машины төлхөр яа Бодоогүй. намайг шууд ингээд гараад машин чинь энэ дээр насаачтай гарч уулзаад тэгээд гэт надтай Сая тэгэхээр лифт нь те лифт нэг хамт уужсэн шууд буцаад байж. Буудгуудаа шууд яваад гэсэн. Тэгснэ бүх хувц хувцаа өмсөө би ястаа гарлаа яарч юм марч юм гэлээсэн. Яг юм. Nice. За за сако. Гэрээ мэрээ өртөх гэж байгаа шүү дээ. Жилийн жилийн юм уу? Танд яг цэвэр бэлгэлж байгаа. Сэтгэлээрээ. Сэтгэлээрээ. Яна яна энэ бүгдийг нь дааж амьдрах юмсан да. Даа даа. Таны машин хангалттай дааж байна. Энийг түрүү хэлчихсэн марч. Энийг нөө Конерс ах эгч нараас нэгж байна. Конерс ах эгч нартай баярлаа. За баярлаа. Bye. Пока. Пока. Ингээ бэлтгэлээ машин руу хийгээ. За баярлаа. Манай халаа болж байгаа юм хөл. Надад Конерс ах маань айл болно. Араас зүг ойлоод. Тэр ягаа. Чи ингэ юм уу бодчих гэсэн ингэ. Сүү өргөж өргөж. Конерс гэсэн юм. Жаа сүү тусаач гэж юу. Доготой.